Альва спорт шударга сонирхолтой өрсөлдөөний гол тулгуураа болгон оршин тогтнөгөө. Гэсэн ч шударга өрсөлдөөнгөх тулгуурыг сэргээш буюу допингийн асуудал ганхуулсаар ирсэн. Манай улсын хувьд энэ асуудал сүүлийн жилүүдэд үндэсний бүхий спорт төр төлхөө яригдхуулж Монголын допингийн эсрэг үндэсний төв шатаараас ажлуудыг хийж байгаагийн нэг нь бүхий өргөө болон бүхий дивжээдэд ажиллах болсон явдал хүлээ. Үүний дагуу өнгөрсөн онд зал танхимын барилдааны үеэр 35 бүхийг шинжилгээнд хамруулсан байна. Энэхүү дээжийг бүгд найрамдах Солонгос улсын шинжлэх ухааны техникийн институтийн допингийн хяналтын лабораторид шинжилүүлсэн бөгөөд дээжийг 2 шилэнд савлаж А сорцыг шинжилүүлжээ. Шинжилгээний хариугаар 5 бүхөөс допинг буюу сэргээшийн төрлийн бодис илэрсэнийг Монголын үндэсний бүхийн холбоонд ихний байдлаар танилцуулаад байна. Гэхдээ бүхчүүдийн нэрсийг зарлах журмын хугацаа болоогүй гэлээ. Тус бүхчүүд А сорцын шинжилгээний хариуг хүлээн зөвшөөрөхөөс татгалзаж Б сорцыг 14 хоногийн дотор шинжилүүлэх боломжтой. Тиймээс одоогоор Б сорцын хариуг Монголын үндэсний бүхийн холбоо хүлээж байна. Энэ жилийн хувьд чансагаар тэргүүлжүүлсэн улсын гард Бат орших, улсын зам Пүрэв сайхан, улсын харцаг Бат Эрдэнэ, улсын начин Даш, аймгийн арслан Номиндалай сар шинийн барилдаанд оролцоогүй. Зал тэнхмийн барилдааныг өнгөрсөн жил алгасаагүй эдгэр бүхчүүдийг Ас орцын шинжилгээнд бүдэрсэн байж магадгүй гэж бүх сонирхогчд хартаж байна. Улс орчин шинжилгээ спортын яамнаас бас биднүүдэд тодорхой хэмжээний чиглэл өгсөн. Үндэсний бүхий өгс допинг шинжилгээний сорц авах үйл ажиллагааг бас одоо чиглэл өгсөн. Энэ чиглэлийн дагуу биднүүд наадмаас хойш 9 сараас хойш тийм ээ энэ томоохон одоо наадам болж байна шүү дээ. Ялангуяа бүх өргөнд болдог томоохон хишигт барилдаан, томоохон барилдаанууд энэ одоо барилдааны үеэр биднүүд үндсэндээ 35 допинг шинжилгээний сорц авсан. Сорцыг бол биднүүд яг нь бүгд нэрийн Солонгос улсын допингийн төв лабораторид илгээдэг. Энийг бол та бүгд мэдж байгаа тийм. Энэ илгээгдээд энэ ерөнхийдөө төсөл маань нийт үндэсний шигшээг болон за үндэсний бүхийн 35 тамирчин нийлээд нэг 200 тамирчнаас допингийн шинжилгээний сорц авсан. За энэ үеэр бол одоо үндэсний бүхэн тамирчдаар тодорхой хэмжээний одоо сорц эрг гарсан тохиолдлууд байгаа. Хэрвээ тус 5 бүхийн Б сорцын хариу дахин эрг гарвал Монголын үндэсний бүхийн холбоо хариуцлага тооцно. Хариуцлага тооцохдоо наадмаас бусад үед авч байгаа шинжилгээ учраас сэргээш хэрэгэлсэн бүхийн цолыг хураах боломжгүй. Харин тухайн бүхийн барилдах эрхийг 2 жилээр хасах мөн шинжилгээний зардлыг бүрэн төлөөлөх журмын заалттай. Хэрвээ сэргээшийн зөрчил давтан илэрсэн бол таваас 8 жилээр барилдах эрхийг нь хасах хүртэл шийдвэрлэлийг оногдуулах юм. Ийхүү манай улсад сэргээшийн зөрчил удаа дараалан гардаг өөр нэгэн шалтгаан нь энэ талын мэрэгжилтнүүд хомс байдагтай холбоотой. Тиймээс ЮНЕСКОгийн Монголын үндэсний комисс Бин Тамир спортын газрын спортын ангаах ухааны эрдэм шинжилгээний албатай хамтран үндэсний допингийн эсрэг байгууллагын чадхыг бэхжүүлэхин төслийн гэрээнд гарын үсэг зурлаа. Үндэсний хэмжээний одоо допингийн хяналтын ажилтан бэлтгэх ийм томоохон төсөл. За ер нь зүгээр Монгол улсад бол энэ допингийн эсрэг үйл ажиллагаа явуулдаг үндэсний хэмжээний мэрэгжлийн бэлтгэх анхныхан томоохон төсөл гэдгийг бас та бүдэд хэлэх нь таатай байна. Ер нь зүгээр олон улсад бол энэ допингийн хяналтын ажилтан бол янз бүрийн курс, янз бүрийн сургалтуудаар маш олон хийгддэг. За энэ төслийн хүрээнд бол биднүүд яг одоо допингийн хяналтын 20 мэрэгжлийн бэлтнэ. За энэ 20 мэрэгжлийн бэлтэх сургагч шугамар бол дэлхийн допингийн эсрэг агентлагаас аль бисоор хүрэлцэн ирж биднүүдэд бас энэ олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн за сертификаттай ийм томхон хэмжээний сургалт болно. За энэ дээр бас та бүгддээ бас нэг ганц нэг зүйл бас тодруулж хэлэх зүйтэй болов гэж бодож байна. За энэ төслийн хүрээнд таануудын бас их сонирхдаг нэг асуудал байдаг. Янз бүрийн байдлаар нөгөө допингийн одоо эмзэн чагсаалтанд багтсан эми хэрэглээгээр тамирчин одоо тэрийг самсргуу юм уу өвчнөө бол мас хэрэгэлсэн нөхцөлд тэрийг нь магдлах хэрэгтэй байдаг. А тэгвэл биднүүд энэ төслийн хүрээнд 5 мэрэгжлийн эмчнэр бэлтгэх юм. Тэгэхээр өөрөөр хэлбэл допингийн янз бүрийн эмүүдийг эмчилгээний журмаар хэрэгэлсэн нөхцөлд түүнийг нь яг эмчилгээний одоо тун доозоор хэрэгэлсэн байна уу? Яг өөрөөр хэлбэл өвчнийхөө улмаас хэрэгэлсэн байна уу гэдгийг тодорхойлдог одоо 5 эмчтэй болно гэсэн үг. Тус төслийн гол зорилго нь тамирчны эрүүл мэнд, нэр төрийг хамгаалах цэвэр шударга өрсөлдөөнийг бий болгоход оршино. Энэ төсөл хэрэгжснээр тамирчныг шийтгэх биш, хэрэглэхээс өмнө мэдээлэлээр хангах, мэдлэг эзэмшүүлэх боломжтой. Төслийн хүрээнд допингийн хяналтын ажилтан эмчилгээний хэрэглээнээс чөлөөлөх хорооны гишүүн, үр дүнгийн менежментийн гишүүн бэлтгэх 3 удаагийн сургалт арга хэмжээг зохион байгуулах юм.